Хүнсний эрдэм шинжилгээ судалгааны хүрээлэн Монгол улсад хүнсний найрлагын мэдээллийн сан, шим тэжээлийн мэдээллийн санг бүрдүүлэхэд чухал ач холбогдол, үйл ажиллагааг явуулах чухал ач холбогдолтой байгууллага болно. Манайх болохоор ер нь бол хүнсэндээ одоо хүнсэнд байгаа бүх шим тэжээлийн найрлагын мэдээллийн санг тодорхойлох зорилготойгоор ер нь бол ажиллаж байна. Тэрнээс гадна бид нар хүнсний физик болон эрологийн шин чанаруудыг судлах лабораторийн одоо бүрэн хүчин чадалтай. Бид нар бол энэ талаар бол хүнсний үйлдвэрүүдтэй хамтран ажиллах боломжтой байгаа. За, энэ бол хүнсний зохицуулах үйлчилгээний лаборатори. За, бид нар энэ лабораторидоо төрөл бүрийн амьтан болон ургамлын гаралтай түүхий эдүүдийн хүний эрүүл мэндийг дэмжих биологи идэвхийг бол судалдаг байж байгаа. За, энэ бол манай багажат анализын лаборатори. За, энэ лабораторид маань бол Америкийн Agilent брендийн үндсэн хоёр багаж байна. Энэ анализуудыг хийх, генетик анализууд хийх, мөн эсийн түвшний анализ хийх боломжтой. Дотор мах дайвар түүхийдэд суурилсан шинэ нэрийн зохицуулах үйлчилгээтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэх технологийн туршилтыг гүйцэтгэж байгаамаа. Дотор махыг хатааснаар бид нар зохицуулах үйлчлэлтэй хүнс үйлдвэрлэх, гарган авах ийм боломжийг эрэлхийлж байгаа.